шахмал түлш хэрэглээд 2 жил гарсан болж байна. Тэгээ угаар мэдрэгчээ яг тухайн үед нь авч суулжулж гисэн. Тэгээд угаар мэдрэгч бол яг баг зэргийн угаар гарсч гисэн. Хүчтэй дуугарч мэдэгддэг давуу талтай. Тийм учраас угаар мэдрэгч бол байнга тогтмол шалгаж ажиллаж ийнүг үү гэдгийг шалгаж явж байгаа. Тэг хамгийн гол нүүрс хийхтэй үнсээ сайн хөндөлж гаргаад тэг хамгийн гол нөгөө сойлт шахахгүй байх нь угаараа сэргийлэх хамгийн гол арга гэж бол цаанаас цаавар зөвлөгөө өгж байгаа. Тэр цаавар зөвлөгөөний дагуу нүрсээ төлөө явж байгаа. Ямар нэг угаар угаарцсан угаарыг гарсан тохиолдол бол манай одоо 2 жил болоход гараагүй. Тэгвэл угаарын энэ шалтгаан болохоор нөгөө сайжруулах төслийн буруу хэрэглээ, буруу гаргалгаатай айгүй холбоотой байгаа. Аа тэгээд иргэд болохоор зэрэг анхаарах зүйл бол гаргалгаа хийхээ дараа нөгөө сайлт шахалт гэдэг нь шүү дээ. Тэрийг альдлах одоо шахалт нэг хугацаага жоохон буруу тооцоолж шахсан салж юу иргэд одоо нийслэлийн оршин суугчд бас их угаарын одоо хор хөндөлд учрах магадлал ихсээд байгаа. Тэгэхээр зэрэг зөв гаргалгаа зөв төлшөө одоо зөв ашиглах тийм зайлшгүй хэрэгтэй байгаа. Манайха шахмал түлшийг бол нэг 7 оны өмнөөс эхэлж хэрэглэж эхэлсэн хөтлснөөс хаш. А угаар мэдрэгчийн хувьд гэх юм бол ер нь угаар мэдрэгчийн хайц хин дээр заалт нь байгаа. Заалтынхаа дагуу хэрэглэж байгаа. 100 хэмтэнго бол ер нь өдөр болгон галлагаа их болгонд л яаж байгаа. Цэв хөл цэвэрлж байгаа гэсэн үг одоо. Нэг өстөндөө. Тэгээ манайха одоо дээрээ юутай нэг сэл ивлээ. Агаар цалих оруулах юм юутай. Цонхтой гэх юм уу?